Сайн байцгаана уу? Манай эмнэлгээс нүүр утсаар өргөх модель шалгаруулах хуралдаан зарласан. За, энэхүү юунд маань болохоор маш олон бүсгүйчүүд зураг явуулсан. За, сонгон шалгаруулах хэцүү байлаа. Тэгээ бид хэд болохоор моделоо шалгаруулсан байгаа. Өөрийгөө танилцуулаа. Баярлалаа. Намайг Халиуна гэдэг, 42 настай. Компьютер дээр олон цаг сууж ажил хийдэг. Тэгээ бас дутуу нойртой аягүй их явдаг. Заримдаа. Тэгээ сүүлийн 2 жил нүүрний арьс суларж байгаа нь аягүй их мэтгэцэн, огцон мэтгэцэн. Тэгээд ер нь нэг иймэрхүү ажилбар нүүрэндээ хийлгэе гэж бодож байсан. Тэгээ энэ Сондөр Медээс эмнэлгээс зохион байгуулсан энэхүү зураг явуулсан. Тэгээ эмнэлгээс маань залгаад өнөөдөр ирээд үзүүлээрэй гэсэн, ирээд ингээ моделоор шалгараад сууж аваад аягүй их баяртай. Аягүй их баярлж байна. За, Сандраад байна. бүгдээрээ хэсэг хугацааны дараа бүгдтэй танилцгаая. Төгс мэдрэмжийг Сондор Медээс.